What's up, guys? Үсэнэ. За, тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ яг юу хийх вэ гэвэл өнөөдөр хэдүүлээ амттангийн талаар бичлэг хийх болно. За, тэгээд өнөөдрийн амттангийн талаар бичлэгний нэр бол Only Red Snacks буюу зөвхөн улаан амттан идэх бичлэг байгаа. За, тэгээ өмнөх амттангийн бичлэгээр би Only Blue Snacks буюу нөгөө зөвхөн цэнхэр амттан идчихсэн бол энэ удаагийн үзэгчдийн санал хүсэлтээр би Only Red Snacks буюу зөвхөн улаан амттан идэх гэж байна. За, тэгээ баярлалаа. Шууд эхэлье. А тэгээ шууд яг энэ талдаа гаргачих. Шууд улаан амттануудаа гаргацгаая. За, дараа эхнийх жимс чинь өөрөө амттандаа орно шүү дээ, тий. Би тэгж л одоо жимс авсан. Гүзээлзгэнэ. Гүзээлзгэнэ чинь улаан өнгөтэй юм чинь ингээд. Яагаад тавьчих вэ? Ингээд хэвтүүлээ тавьчихвал яах вэ? За, ингээд хэвтүүлээ тавьчих. Дараагийнх нь бол, за, би эднэрийг ийм артаас авсан. Тэгээд ийм чихрийг хиллүүлээд авчихсан. Ийм гоё улаан эрзэн чихэр. Тэгээ шууд дээр нь тавьчих. За, дараагийнх нь бол ийм. За, та нар энийг бас мэдэх байх даа. Mickey Candy. 500-ын чихэргээ зардаг байсан шүү дээ. А тэгээд 500-ын чихэргээ ийм ихээр зардаг байсан ийм чихэр байна. А дараагийн чихэр бол ийм Haribo. Юутай Haribo гэж энэ бол cherry-тэй Haribo. Улаан өнгөтэй байгаад. За, дараагийн бол мэдээж Tymbark улаан өнгөтэй. Улаан Tymbark. Буюу тарвасны амттай Tymbark байгаа. Энэ бол мэддэггүй амттай. А мэддэггүй. Солонгос нэртэй амттай. Миний бодлоор энэ улаан эрзэн чихэр юм шиг байгаа. Ийм амттай байна. За, энэ бас сүүлийнх нь Chewy Candy Fruit гэдэг ийм чихэр байна. А тэгээд ийм 1 2 3 4 5 6 7 7 төрлийн юм байна. Тэгээ нийлээ хэд болсныг нь бол би бодоод 28,732 төгрөг болсон. Нээрээ. Мэдэхгүй ийм арт чи одоо бүх юм ингээд ийм бутархай үнээр зарагдсан юм биш. Энэ өөрөө 2172 төгрөг. Энэ 3103 төгрөг гэл. Дандаа бутархай үнээр зарагдсан юм бэл. А тэгээ шууд ингээл ингээл ингээд тавьчих. Жимсээ идцгээе. Гүзээлзгэнээ зарлж байгаа. Одоо та нар дуугаа сонсгоо заяа. Аймар сонсгож байгаа зү. Одоо шууд аймар гоё улаан. Ийм гоё улаан. Харж байна уу? Ийм гоё улаан. Ийм гоё улаан. Одоо идцгээе. Сонсож байгаа. Одоо ASMR. Аймар гоё ингээд яг уу улаан болоод яг бүрэн болцсон гүзээлзгэн байгаа аймар гоё амттай. Үнэхээр гоё амттай. Уу улаан. Аймар гоё. Дахиад нэг идчихье заяа. Гүзээлзгэнд бол ярих юм байхгүй 9. 9 шууд 9. За, дараа нь эрзэн чихэр идцгээе. Энэ бол Haribo. Хайрын Haribo гэдэг монголоор уншвал хайрын боо. Үгүй. Harry Potter. Harry Potter гэж уншиж болно. За, одоо хогоо энд тавьчих. За, тэгээд одоо шууд харуулцгаая та нарт. Ийм гоё черри. Ийм гоё нэртэй билээ мартсан шүү. Вау. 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 Одоо шууд идцгээе.. Нүдэнд тэгж том болдог. Мм. Мм. Тэгээ бас хатуун биш юм. Бас эдийн чихэр хаа. Тэгээ энийг жоох үнэтэй авсан юм а. 6000-аар. 6000-аар эрзэн чихэр яг Haribo болохоор жоох үнэтэй байх л та. Тэгээ 6000-аар эрзэн чихэр авна гэдэг жоох үнэтэй санагдсан. 4000 гэж дуулна. Үгүй гэдэг байхаа. Гэдэг санагдаж сүүлд авахад 4000 л байсан санагдав. Эсвэл би тийм өгсөн юм уу. Тэгэхээр 6000-аар авсан. Энийг үнэтэй нь харьцуулаад амтыг нь тэгэх юм бол 7 хий. Уул нь 9 л амттай байна. Гэхдээ үнэтэй нь харьцуулахад за шууд юм авсан чихрээ авъя. Тэгвэл энэ дотор хэдэн чихэр байгаа? Бараг 20 хэдэн чихэр байна, харж байна уу? Кил нь хэд гэлээ? Кил нь 1700 гэсэн. Тэгээд 1. Үгүй кил нь гинэ 100 г нь 1700 гэсэн. Тэгээд энэ 190 186 г нь 2800 болж байгаа. Аа тэгээд шууд идье. Одоо би шууд урна. Аа урахгүй. Би хайрлаж байна. Би хайрлаж байна. Өө хөөсөө ураа. Эх ураа ицсэн. Одоо шууд идцгээе. Нэг чихэр гаргаад ирье. Аа энэ жоохон. Нэг чихэр гаргаад ирье. Аа тэгээд нэг иймэрхүү чихэр байна. Харж гин үү та нар? За тэгээ одоо энэ чихрийг шууд идцгээе. Вау. Хүү одоо та нарт яг гоё харуулъя. Вау, фокуслаа. Наан фокуслаад байх юм. Гоё харагдаж байгаа. Вау. Оо вау. За шууд идцгээе. Яг дажгүй. Тэгээ нэг тийм таашаага амт биш. Жохон чихэрлэг юм байна ялав. Гэтэ гоё гүзээл зүйтэй. Хааяа нэг идэж байхад гоё л юм байна. Тэгээ гоё гүзээл зүйтэй гоё юм байна. За тэгээд энд би 6.3 оноо өгье. Баярлалаа. Мм. Дараа шууд энийг үзье. Фрит гээд фрит гэнэ фрут гэнэ мэдэхгүй. Фрит л гэж шүү. Энийг шууд идэж үзье. Шууд залцгаая. Өө дотроо дотроо ийм гурван ширхэгтэй юм биш. Харж байна уу? Би дотор нэг ширхэгтэй гэж бодсон. За фрит гэж. Гэтэ тийм хоёр фрит гэд хоёр. За тэгээ шууд идэж үзцгээе. Вау. Гэтэ энэ аймар сонин хэлбэртэй байна. Ийм дундуур Тэгээ яг юу хэлдэг юм бол найзуудаараа хувааж идэх юм. Одоо найзуудаараа одоо нэгийг ингэж хуваалаа. Май найзаа. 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 Би энийг өөртөө гэдэг ч юм уу. Тэгээд нэг хэдэн юм хэсэг хуваагдсан мэй гэж хуваачлаа. Нэг гэдэг бол жоохон гашуун байна. Исгэлэн бол биш. Тэгээ гашуун. Гашуун амтнууд ээж штэ. Лимон ч юм уу. Үгүй лимон ч исгэлэн тий. Гашуун гэхээр арай өөр гашуун. Исгэлэн бол 4.4 444 оноо өглөө. 4.4 шүү заяа. 4.4 оноо. За тэгээд дараа нь шууд ундаа машин хийлээ. Жимбаа. Одоо нэг нэр мэр гаргаад яа. Шууд ууя. Одоо шавал сонсороо заяа. Сонсоорой. Вау. Гоё онгойж байгаа хэвээр. За шууд ууя.. Яг улаан өнгөтэй. Үйж улаан өнгөтэй байна. За харсан чинь улаан өнгөтэй. За тэгээ яг улаан өнгөтэй нэрийг харуулахгүй. Яг улаан өнгөтэй ондоо байна. Юу гэнэ? Watermelon амттай flavored carbonated drink буюу тэсэрдэг жимс гэсэн утгатай байна. Газтай юм байна. Гоё. Үнэнээс нь харьцуулбал энэ нь 2100 гэж гэсэн гоё. Тэр чинь энэ шууд 9.8. Гоё гоё. Тэгээд одоо дараа нь энэ шар өнгөтэй. Гэхдээ яг дотроо улаан юм шиг байгаа. Тэгээ үнс ингээд лангуун дээр нээсэн чинь хар чавганы амттай гэж, хар чавганы амттай улаан цэцэгнүүр юм шиг байгаа. А тэгээ шууд олон хүүхэд ууралгүй амсцгаая. Оо, ашгүй улаан юм байна. Хар чавганы амттай улаан. Ийм гоё үнэртэй юм. Айн гоё үнэртэй. Гоё үнэртэй юм байна. Шууд идцгээе. Тэр хатуу биш юм байна. Эрзэн чихэр шиг. Энэ яг доод хэсэг нь эрзэн чихэр шиг юм байна. Та нарт яг харуулъя заяа. Харагдаж байна та нарт. Хар даа нэг жоохон дээд хэсэг нь нэг жоохон иймэрхүү, доод хэсэг нь нэг жоохон бүдэг хүрэндүүн цаашаа. Хүрүү улаан, дээрх нь харин яг улаан дуу иймэрхүү байгааз энэ доор хүрүү улаан эрзэн чихэр шиг хатуу, дээрх нь харин зөөлхөн юм байна. Цэлцэгнүү шиг. За дахиад. Тийм ээ. Яг тийм. Саяных нь үнэн гоё юм байна. За юу. За харж байгаад бас худалдаж авч болох юм байна уу? Хар даа. Нэр нь за уншиж чадахгүй. Үгүй ийм л ууттай ийм цэцэгнүүр байх шиг байна. Та нар энийг худалдаж аваарай. Бас хямдхан юм байлээ. Үнийг харсан чинь 2400 гэсэн. Нэлээн хямдхан. За дахиад ичнэ. Нэлээн хямдхан. Бас гоё юм байна. Оноо шууд 9.9. Шууд үнэн ч тэр, амт нь ч тэр, доторх ширхэг нь ч тэр, энэ бүгд юм төгс. Тэгэхээр нэг иймэрхүү. За сүүлийнх. Энэ сүүлийнх бол мэдээж хүн бүрийн мэддэг гэдээсэн шүү дээ. Энэ чамтын мэдэндээ. Гэтэ яг задалж чаддаг бас. Гэтэ яг амснаа. Задалсан. За. За задалчлаа. А нэг иймэрхүү Микки буюу Микки Маустай адилхан юм байна. Ардын энэ хэсэглэн байдаг санагдаж байна. Ард талд цагаан. Тэгээ энэ яг юуны амттай? Кола, витамин С гэж. Витамин С юм байсан юм шүү дээ. Яа. Тэгэл энэ витамин С-тэй гэж энэ ард талх нь витамин С юм шиг байна хэсэглэн. Витамин С чинь хэсэглэн байдаг шүү дээ. Энэ витамин. Энэ ард талх нь коланы амттай. За шууд идцгээе. Хүлхэцгээе. Нэрээш тэр ер нь амтаараа ч тэр төгсөлтөө. Тийм чи энэ шууд 9.7 оноо. Гэтэ аймар бага хэмжээтэй тэгч. Угаасаа яг мөнгөндөө тааруулаад ийм юм хийсэн баг л та. Гэтэ нэг жоохон том байсан бол тэгэл шууд 10 л байх болоо л да. Тэгээд авч. За тэгээд өнөөдөр бичлэг нэг иймэрхүү болж өндөрлөө. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай гэж хэлье. За тэгээд за. Subscribe болон like дараарай, comment бичээрэй, share хийгээрэй. За тэгээ баярлалаа, баяртай. Удахгүй уулзъя. Баяртай шүү.